Бид цаг үеийн мэдээллийн хөтөлбөрөөрөө бид хэнийг сонгосон бэ буюу улсын хурлын гишүүдийг цуурлаар танилцуулж байгаа. Энэ удаад улсын хурлын гишүүн Бүрүү Очрын Анужинг онцолж байна. Монгол Төлөвтний 100 эрхэм нэвтрүүлгээр олон танил болсон Анужин 2016 онд улсын хурлын сонгуульд нэр дэвшиж байсан. Тухайн үед түүнийг торсон Хилам хэсэгтээ тасраг үлээ. Тэрээр энэ жил улсын хурл дахин хүч үзэж Монгол Ардын намаас сонгон хайрхан дүүрэгт ялд байгуулсан Анужин Мацагтан Монголчууд Facebook группийг үүсгэж иргэдэд мацаг барих эрүүл зөв хоолтын талаар зөвлөгөө өгдөг нь иргэдийн талархлыг хүлээдэг байна. Түүний хөрөнгө оруулахын мэдүүлгээ сонирхолбол өөрийн орлого нь 390 сая төгрөг, 90 сая төгрөгийн өн бүхий нийтийн орон сууцныг 280 сая төгрөгийн өн бүхий автомашин, хурдан удмын 200 адуу, 80 өхөр, 300 хонь, 100 ямаа, 520 сая төгрөгийн өн бүхий үнэт эдлэлтэй хэмээн мэдүүлжээ. Хотуудын банк санхүүгийн байгууллагын дансанд 103 сая төгрөгийн хадгаламжтай 20 сая төгрөгийн авлагатай гэжээ. Монгол кино пикчерс хувьцаат компани 100% эзэмшдэг хэмээн мэдүүлсэн байна. Улсын хурлын гишүүн Анужин англи, орос, хятад, япон хэлээр ярьдаг Монгол улсын их сургуулийн олон улсын харилцааны дээд сургуулийг төгссөн юм байна. Мөн Япон улсын Сока их сургууль олон улсын эрх зүйч магистр цолтой юм байна.